За сайн байцгаана уу? Сайн уу? Юу байцгаана? Энэ өдрийн мэнд хүргэе. Юу вэ? Удаа уулзаагүй байна. Та бүхнээ бүр сандсан байна. Харин тий. Ягаад? Тэгээ ягаад бид нэр бичлэг хийгээг уудсан бэ гэвэл манай хүү халуураад нилээ. Тий. Хоёр хүүхд хоёулаа ханаа түрээд кан бүр хамгийн анхны удаа халуураад 3-4 хоног халуураад биеэр нь яр гараа. Яа. Нилээ хэцүүс. 3 хоног тэмүүжмэгтэй хоёр шинийн гонтаг каны тэврээд нөгөө төгч оройжонго үлэгнээ. Тэгээс нусаа хацртай нааж нааж байгаа. Тэгээ манай хүү одоо сайхан биеийн тэнхрээд таг болж байгаа. Упс. Одоо зүгээр болчихсон гэрээ. Одоо гүгүү болчихсон. Жохон хэцүүсэн тий. Таран таблаа. Яа, new system чигж байна. За тэгээ байж байна өнөөдөр. А одоо нарагийн найцсан парк дээр уулзах гээд би хоёр хүүхдээ аваад явах гэж байна. Синдерелла гэлтэр үлдэж гэрээ цэвэрлэх гэж байна. Гэртээ зөндөө амжуулах юмтай тэгээд Тэмүүжээ хоёр хүүхдээ парк лавж аваад найзтайгаа тоглоулаад бидээ хооронд нь бигрорно цэвэрлээд зөндөө бас хийх юмтай. Тэгээд хөшөө сонирхолтой юмнууд энэ влогоор хийх болно. Yep. За тэгээд та нар боловч яа энэ үнэ тамаг үстэй дээ шүү дээ. Ой хаа. Хана тинчээ шүү дээ. Oh yeah, let's go. Okay, чи. Good morning, guys. Good morning. You see how much these have been used? Yeah. The elbow ones, not so much. But they're good. It's good to know. Please keep safe. You okay? It's me, Dara. Something eating me. Nara, use your brake, not your shoes. I'm okay now. Okay. Whoa! She hasn't wrecked yet. Least into anybody. I think this is the age you're supposed to be doing that. Yes. In Jeremy who Gray, they're Hannah. Бидрийн тэгээ хүүхдүүдийн насны ойролцоо болохоор Нара ханаа баяр айгу хоорондоо гоё тоглоод тэгээ зугацлаа тэгээ битээ хоёр бас хүүхдүүдэд аваад хоёр хүүхдүүд тэгээ паркаар ингээ хаяа нийлээд явдээ. Нара тэрийгээр тэг хيرين байж тинчэ. Харж байна уу? Я бити ойртоорой. Манай охин сая ийм гутал олоод. Хоёрын хугацаанд л дахиад нэг хүүхдээ болохгүй юм шив. Гэхдээ манай гэрийн урд биш байсан болохоор зүгээр явах байх тий. Манай хүү тэрүүлмээр байна гинэ. Тэгээ тэрч. Яа. Чи долфин ээж чи. Okay, ready? I'll tell you when they come. Бид нэр сая энэгээр алхаа явьжсэн чинь далайн чи долфинууд гарч ирээд байна. Чи ч одоо гарч ирж байна. Эндэс энэ камераар харагдсан үү? 1 2 3 4 5 6. Яард нь тийм нэг хүн юу paddleboard дээр surfboard дээр нэг хүн багт яваад байгаа гэдэг байна. These ones are going crazy jumping out of the water. Yeah. Чи ингэж яаж долфин дуудаж байгаа юм уу? Yeah, yeah. Yoo-hoo. Drone мо эсвэл таттаг линз байсан бол та нар тгшээ татчих харуулахгүй. За энэ линзээр итгэе холоос харагдаж жижиг харагдаад. Энэ өөр өсө зөндөө долфин биш бүр гарч үсрээд байж шээ. 5 сараас 10 сар хүртэл энчээ. Энэгээр яг энэгээр халимнууд явдаг гинэ. Халимнууд яваад халим үсэрч гарахыг бас харддаг гинэ. Одоо тэгвэл энэ жил нэг хүлээж аваад харъя да. Тэнгэсээ парктаа тоглож аваад нэг мэт сургуультай явах цаг нь болцсон бүр яарад. Нараг аваад сургуульд нь сая хөргөж өгчээд ороод ирлээ. Машин да. Одоо гэрлөөгөө очиод тэгээд өдрийнхэн цайг уучаад нэг гоё сонирхолтой юм хийх гэж. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр би Марла надад төрсөн дээр өгсөн билгийг өнөөдөр хийх гэж байгаа. Онгоцор ниснээ.
одоо нэг цагийн дараа 50 минутын дараа тэнцээ байж явах хэвээр. Тэгвэл гоё доглоод байна. Өнгөц ялаад нэг гэсэн чинь. Хаан унтчихсан сай сэрц юм шиг. Ийч тийхээ шинэ. Цай гishtэ. Кясэм өдрийн хоол салат хийгээд хутгачлаа. Надад итгүү гэсэн чинь. Гоё харахгүй байна нэ. Минь хаан тас оруулах юм нэ. Тас хошгож байж байгаа гэх. Alright. Явахд бэлэн болчлаа. Goodbye. Бид нар ямар харагдаж байна нэлээрэ. Okay. Би тэгвэл цаарал мшиа байвла. Bye. Package ирсэн байж. Bye. In you. FedEx-с юм үлдээсэн биз дээ. Okay, нэг цаг айс гэж ирсэн. Яг цагтаа хүрээд ирлээ. Гол нь одоо аль хаалга юм болоо. Хайг байна уу? Alright, дүнгэсээ нэслэгийн багштайгаа юм яриад одоо онгоцны мэдээлэл өглөө. Ийм онгоцоор нисхий юм байна. Тэгээд онгоцоо тайлбарлаад онгоц нь ингэж ажилддаг. Тэгээд радиоор ингэж ярина, цагаагаар ингэж шалгана гэдэг бүх юм хэлж өгөө. Тэгээд тоонууд нь мэдээлэлүүд нь одоо хүмүүсийн дэлгэцээр хардаг мэдээллүүдээс арай өөр өөр байт юм байна. Тэгээд тэрийг тайлбарж өгөөд. Яа, тэгтээ ер нь агуулсан ерөнхий ойлголттой боллоо. Одоогаар ч онгоцоо тойрч хараа шалгуулад харуулна гэсэн. Стэ гоё юм. This is my instructor Bailey. Hello. This is a Cessna 152. Wow. It's got a new paint job, new seats. It's actually got a new engine too. Nice. And you can go around on the other side and open the door. Okay. And then I'll meet you halfway. Okay. Yeah. So, this is the panel. We've got our basic instruments. Airspeed, altimeter, turn coordinator, heading indicator, and vertical speed. This is a new instrument called the G5. It's through Garmin, and I'll show you how that works when we start up the airplane. Okay. So what you're doing is you're testing the fuel quality. So you push this little needle up in this hole and let the fuel fill up. So what you're looking for is any dirt or sediment in the fuel or any water. Oh. Water is heavier than fuel, so it'll sink to the bottom and separate. But it looks clear. Cool. I'll have you do it on the other side. And then you just pour it out. I might look funny, but... What? It's worth hitting a GoPro on my head. Тэгэж бодохоор бүр амар дагдлаа бүр айгүй гой санагдаа. Нөгөө тийч яаж байгаа бол доол нь хамт явъя гэсэн. Тэгээд хамт яваа, Тэмүүжийн гаднаас нь хараад ингээд нисхийн харъя гэж бодож байсан. Данч өнөөдөр амжилтсангүй. Хүүхдүүдтэй олчхоор нэг иймэрхүү байд юм байна да. Яг хүснээрээ юм болохгүй. Үргэлж тэгээд хүүхдүүдийнхэн төлөө гэж бүх юм өөрчлөх юм. Тэгээд нэг тэмэрхүү байна. Одоо тэгээд гэртээ ажиа Тэмүүжинтэй асуугаад баярлаа. Кан өнөөдөр харин халуун буузан, тэгээд өвчин намдсан болохоор хамаагүй дажгүй ааштай сайхан байна. Ирүүл сар бол ах чинь хамгийн сайхан юм да.
одоо нараа гэж тав. Bye bye airplane. Аа дингсээ хичээлээ дуусгачаа гараад ирлээ. Тэ үнэн гоё байлаа. Бодол гөгж байна. Эдний сургуулийнх нь. Гүр дахиад гоё нисгмээр санагдчихлаа гүр. Яа дрон нисгэх онгоцоор нисгэх бас шал өөр юм байна. Үнэхээр өөр юм байна. Онгоцоор нисгэх үнэн гоё юм байна. Хүүх, бүр сэтгэл тагтлчлаа. Тэ ийм гоё бэлэг авчихсан. Марлаатай маш их баярлаа. Бано. Hi babe. How's your class? It was awesome. Oh yeah? Yeah, айгу гоё байлаа. Аа. Тэвэр. Санта Барбара бараг бүтэн нисээ, тойроо, далаа дээгүүр яваад тасархай байлаа, гоё байсан. Мхм. А ко. Түл яг бүгдээр цог явах юм эсвэл би гэр лугаа харчих уу? Түрүү марлаа өрөөд ирсэн хүүхдэтэйгээ манай хоёр хүүхд сая замдаа унтцсан байсан гэсэн. Тэгээ. Тэр сая тухтайхан сууж хоолоо идчихэд. Харин ямар тухтай хоол идчихэд. Хоёр хүүхд ойлгохгүй энэ доор ингээ энийг л угаж байгаа жижиг орооч жижиг. Кан сайхан сэрцээ унтчихад. Ти камераар чи их гайхалах шиг. Тэгээ сая марлаад нислэгийн тухай яриад, нислэгээрээ тэр GoPro-гоор бичсэн бичлэгээ харуулад байж байна. Би нэр Вандри юм шиг. Нислэгт болох хэвээрээ юу чи? Бүр баян болоод онгоц монгоц хувийн онгоц судалдаж авах боломжтой болохоор тэгэл гэс очиад би яач. Хичээлүүдээ дуусгаад лайсенс авчи. Одоо хорхоог нь үргэцнэ тий. Одоо хорхоог нь бод. Батлаас гарахгүй одоо. Гэтэ тэр дээрээс олжтэй үнэн гоё харагдж байсаа. Яг өөрийнх нь үдээр Сана Барба гэжтэй бүр тийм гоё үзэгсэнтэйгээр өмнө хадж байгаагүй. Дроноос нисэхэр сэлгүй гоё. Үнэн гоёс. Үнэн гоёс. Би өнөөдөр бас шинэ бичлэг өөрийнхөө YouTube channel дээр тавиад компьютер дээр ажилт хийгээд бас сайхан өнгөрүүллээ. Аа. Марлагийн YouTube channel нь энэ дээр тавьчихъя. Би гоо сайхны бичлэгнүүдэд дандаа англиар хийдэг. Ерөнхийдөө ихэнчлээ англиар хийдэг. Тэгээд илүү олон хүн хүрэх гээд англи хэл сурах сонирхолтой хүмүүс их туртай байдаг юм шиг байна. Англи хэлээр хийдэг болохоор. Та нар сонирхоод очиад үзээрэй. Ой, юу би? Тийшин би. Тийш ахуулах юм уу? Five of them. The biggest motor of the day. Okay. Би сая уус авчаад гэр лугаа буцаа хүрээд иржсэн аахгүй тэгсэн чинь манай энэ арталтай байдаг энэ уулан дээр өстө бүр амар ингээд үүл манаа орж ирж инх. Санабарбад 6 жил амьдарч байхдаа энэ уулан дээр ингэж амар их манаа орж ирж байгаа хэрэгс хараагүй бүр үнэн гой харагтай. Тэв би маружинга нисэг димүү гэж бодсон ч хичээгэн салхитай байна. Тэж дими явах гэж одоо зүр та нарт харуулах гэдэг яс гараад ирлээ камера аваад. Өнөөдөр яг өдөр онгоцоор энэ дээгүр нисэж байхад яг тэр уулын тэр цаагаар үг амар гоё манан байж байгаа тангаар айгуу гоё харагдчихсан баггүй. Тэгээ тэр ман одоо салхинд хөөгдөөд
Нааш ингэж уул давж орж ирж байгаа юм байна л да. Ваа. Тэ би та нарт одоо харуулъя. Манай ингээ бүр далайн давлгаа шиг ингээ бүр амар томор. Ингээ тэр уулан дээр битүү. Бара ингээ холоосоо уулан дээр цастай байгаа юм шиг харагдаж байгаа юм сте. За за одоо нилээ харахуу болчлоо гэрлэг оорё. Нар ч гэсэн тэндээс жаргаа бүр тэнгэр улаан болчих. Марлаа сая хоёр хүүхдээ усанд оруулчлаа. Кан тийчээ. Усаас гарч ирчээ. Юу хатын хүүхдүүд юм уу? Дээш авч харцав зүгээр. Хүүхдүүд юм. Төвлөө байж байгаа. Усанд ороод силээд гүгэ явах нэ энэ хүүхэд бүр зүгээр. Силээд шумбаад бүр татагша савн идээ. Яа миний яг энэ доотлын энэ үснүүдийг бүр зүгээр. Атгаж байгаа бүр татаа. Йоо. Яа. Би таах гэдэг. Юу хийж байгаагаа ч мэдэхгүй. Юу хийгээд байгаа юм бэ гүгэ. Гартныг баригдаал. Тэгээд ооча. Манай нара сургууль дээр 3 гахаа 1 чонтой үлгэрийн тоглолт хийх гэж байгаа гинэ. Тэгээ одоо тэрийг тайлбарлаж байна. За. Яг чи дээ. Let me come in. Not on my bike, on my chin chin chin. Аа. Окей. Тэгээд pig нь юу гэдэй? Not on my bike, on my chin chin chin. Аа, тэгээд чон нь юу гэдэй гэсэн чинь? Чонь яа гэдэй юм уу? Яа. Тэ. Яаж үлээд юм чарал. We must have brick house can blow down. So that's safe. Nicole was helping me with На шарта? Yes sir. Yes. Чи өөрийгөө харах уу? Yeah. Чи ингэж сууч. Манай нэг найз хүүгээ одоо ингэж sleep train болоод өөрөөр нь унтуулах суралцаа. Тэгээ яадаг гэсэн чи одоо зүгээр за унтах цаг боллоо гэж хувцсын цалиал үнсэл орондон тавиал халын хаагаад. Одоо хүүхдний дэнэстэй. Одоо нэг нас гэнэ шүү дээ. За эсвэл 11 сар 2018 оны 11 сард нэг нас хүрсэн. Тэгсэн чинь ингээд нэг тийм бүр хүүхдийн тийм тусгай яаж хүүхдийг тэгж унтуулж суулдаг тийм тусгай хүнтэй бүр тийм ангинд нь суугаа тэрнтэй ингээд имэйлээр хандсан гинэ. Ийм их юм. Ийм ууш хэм байв яа. Тэгээд тийм хоёр дахь нь нэ. Гэнэтэ хаалцж байгаа байхгүй бид нар одоо ингэсэн иймний тухай ярьсан. Ийм юм алдаа гарсан ингэж хүүхдээ антуулсан гэ. Тэгээд одоо каник 5 сартаа хүүхд нийт 15 цаг унтах хэвээр. Тэгээд 3 наптай. Шөнө 11-аас 12 цаг унтна. Тэгээд нап дундуур нь нэг 2-оос 2 хагас цаг сэргэл байх бол юу чадвартай байдаг гинэ. Тэгээд нап өгөхдөө 2 цагаас илүү биштэй унтуулжээ. Тэгээд хамгийн сүүлчийн нап нь 5 гэхэд хамгийн сүүлчийн нап нь дууссан байх хэрэгтэй байдаг гинэ. Тэгж сайн сайкл оруулах хэрэгтэй гинэ. Тэгсээр хагаад 5 өдрийн дотор сурчдээ гинэ. Дүндөө уушхамтай байна. Кан нара хуруугаа өгдөг байсан болохоор ямар ч асуудалгүй байс тээ. Тавчин тэгэл гэл өглөөс ирэн тээ. Мэмэж хөхгүй юу ч хэрэггүй тийм ээ. Шинжинго хуруугаа өгөхөл тэгэл битүү бүр сэрэх гэ мэмэ нөхгөөд ахчин. Тэгэл юу ч хэрэггүй хуруу л авил тээ. Манай кан болохоор хуруугаа өгдөг болохоо. Ай юу амархан сэрээ даа. Амархан сэрээ үргэлж мэмэ амандаа байлах га тэгээд эмчин болоход наа хөөгд чинь мэмэ тийм их хэд хэрэггүй байна айгуу том байна өгсөл сайн байна бүдүүн байна гэсэн тэгээд өшөө унтуулмаар байвал арга хэмжээ авч олно гэж зөвшөөрлөгсөн. Та нар анзаарч байна юм бодоскын нэг өөр юм нэггүй гэх анзаардаг хүмүүс нь анзаарч байгаа бид нар хийлгэж явахдаа туршилт хийгээд тэгээд
шар өнгөн family гэдэг үгэн дээр нь таараа тэгээ бид нар таалагдахгүй сольж исэн. Тэгээд худалдаанд гарсан бодлог нь болохоор шар өнгөн дээр нэгаа улаан өнгөн доор нэгаа. Тэг өнөөдөр шүүгнээс энийг гаргаад ирсэн чи үүний яасан шинэ битэр юм бэ гэж өмсөн чи харин туршилтын бодлого гаргаад ирсэн байлаа. Энэ бодлого нь ерөөс бүгд зарагдаад дууссан. Тэгээд дахиж худалдаанд гарахгүй. Тийм үү? Бүгд тэрэ дууссан юм уу? Бүгд дууссан шүү дээ. Ял дээр дууссан шүү. Юу яриад байгаа? Чи ёо болдо өтөхгүй хөөе. Яаж байгаа юм бэ чи? Чи яаж байгаа юм бэ? Би бүр түрүүд хараад л ичигчгүй нүднэр бүр хийгээд хэжих юм аа. Тэр юм сай онлайн дээр юм үзсэн чинь ингээд юу чин Мосон Томсон сүрэм нүч бостой дэвэл ингээд шеврээр ингээд дээдлийн сахлын утгаар тэгсэн чинь миний сахлын утгаар явж цамцаа ингээд байв яах вэ? Аа миний сахлын утгаар шүү дээ. Айгу мого богнор цас ингээд хэрхэн болцоогаад тэ энийг хараа ингээд богнороод ингээд Тэг би одоо нэг натар чи яаж сахлаа авах юм? Чамд ин blade нүд extra байгаа штэ. Баггүй на чи хамгийн чөлөөх нь. No, I have some for you. Оо, тийм үү. Тэг би маргааш чамд аваа л өгье. Here you go. Оо, за баярлаа. На чи нятгээч. Яг сахлын прэтик нь штэ. Аха. Иннээсээ илүү үнэтэй байдаг од та. Yeah, I know. Тин дамбро. Аа тэ ямар ч маргаашд үгүй шинэ сахлын утгатай болчих юм байна. Миний хугас амар хуучраад нилээ парга солигт өгчээсээ. Адны юм. Окей тэгээд. Cinderella. Oh my god. Өдөрний гэр зэрлээ арай нэг титмээ зүгж байгаа юм уу чи? Яа. Аа тэгээд сайхан бид нэр YouTube channel дээр 100,000 subscriber та боссоо. Маш их баярлалаа та бүхэндээ бидрийг дэмжиж байдаг. Тэгээ үргэлж гоё коммент бичээд, лайк дараа, тэгээ subscribe дарсан бүх хүмүүстээ бас маш их баярлалаа. Би 100,000 хүн гэхээр би бүр яа би төсөөлж чадахгүй. Төсөөлж чадахгүй, итгэхгүй. Аг битээр эхэлж байхдаа баг хамгийн анх ерөөсөө 100,000 хүрнэ мөрнө гэж ерөөсөө төлөвлөгөө гаргаж одоо юу гэж тэгж байгаа эхлээгүү. Зүгээр анх 1,000 subscribe хүрэхэд л ваа 1,000 болчлоо. Одоо тэгсэн чинь юу вэ 100,000 болсон тийм. Бид хоёр ерөнхийдөө тэгж subscriber эднэрээ нэг амар харж тэгж хөшөө хүн нэмэгдээсээ ингээсээ гэж бид хоёр тэр номерын хөөж ч юм уу тэгэж ерөөсө боддгоо. Тэг яг 100,000 хүрсэндээ бол маш их баяртай. Тийм, баяртай байгаа. Тэг утгагүй silver play button авах бах. Аа гэж найдаж байгаа. Тэгээс YouTube дээр холбогдоод яаж авд юм бэ? Одоо бид нар өөр ямар нэг юм бүглэж явуулах хэрэгтэй юу гэдгсэн чи YouTube-аас цаашаа цаанаас нь одоо шалгана гэсэн манай channel-ыг хүний оюуны эрхийг зөвшөөрлгүйгээр хэрэгэлсэн байна уу? Тэрэнд нь одоо дуу эсвэл өөр бичлэг ч юм уу тийм юм байна уу гэдэг шалгана гэсэн. Тэгээд тэр нэг 7 хоногоос 3-7 хоногийн зайтай хугацаатай болдог гэсэн. Тэгээд тэрний дараа тэгээд шалгагдаад батлагдах юм бол тэгээд бид төрлөө тэгээд явуулна гэсэн. Тэгээд ямар ч байсан яг уддсан юм шиг байна тэгээд тэр дараа би болохоор тэр дараа авчих юм бах гэж 100,000 хөрөнгөт л мэн та нар л ингэ шууд ангаар явуулчих юм бах гэсэн чинь үгүй тэгдэг юм байлаа. Заавалчгүй шалгана мал гэнэ. Тэгээд зарим хүмүүс отроод юу гэдэг 200,000 100,000 Элизийн хүрцэн байгаа мөртлөө silver play button юу гэсэн аваагүй гэж байгаа байхгүй ягаад гэхээр тэд нар шалгагдаад YouTube танаас нь шалгааг тэгээ тэнцээгүй байгаа байхгүй харин бид хоёр яг тэр 100,000 хүрсэн өдөртөө кан амар халуурцсан тэгээ ерөөсөө яг баяртай байсан ч гэсэн гоё тэр өдрөө тэмдэглэж чадаагүй юм хий чадаагүй кан халуураад хүүхдүүд танаадтай тэгээ жоохон тиймэрхүү байсан гэхдээ одоо харин кан жоохон биен зүгээр болоод ихсэн чинь гэл одоо гоё үзэгчтэй нэг баярлуулд юм урамшуулд юм уу гэж бас бодоод байгаа тий та нарт нэрээ санаа байвал та нар яаж баярламаар вэ даар комментэнд бичээрэй тэгээд бид нэр айлуулах ямар нэг giveaway эсвэл challenge юм нэг урамшуул хийгэж бодож байгаа. 100,000 олоолаа олцсон юм чинь. Ямар ч хэлсэн та бүхэндээ
маш их баярлаа гэж хэлээ бидрийг үргэлж дэмжиж байдагт. Яа. Би нэг амар аглаараа суудсан юм шиг санагдаад байна. Манай охин сүүлийн үед гимнастикт явъя гэж битэрээс гоогоод байгаа өөрөө. Whoa! Хамаг би альтернатив. That was scary for us, but you did it. Тэр тэ амар айгаалга яана гэл. Watch us. Watch me. За миний хот яах вэ? Воо. Тэгээд өөр та нартай хэлэх үг гэвэл тэгээд та нар манай бичрийг үзээд бидрийг татан найз, татан гэр бүлийнхэн шигэ хандаад, хүлээж аваад, гоё комент бичээд, дэмжиж явдаг чинь маш их баярлагдаж шүү. Тоёр ч гэсэн их урам зориг өгдөг. Та нар бидрийг их эрг, энерг урам зориг өгдөг гэж комент бичдэг. Харин та нарын хэлсэн гоё үг, тэр бичсэн коментууд эргээгээд бид хоёрыг бас сайхан сэргээж өгдөг шүү. Мм. Тэ. Маш их баярлаа. Ямар ч үтэй. Мм. Баярлаа гэж. 100 мянгал болсон гэхээр өнөмшгэрэг үү? Гахалтай юм аа тий. Яв. 100 мянга. Alright, бүгдээ 100 мянгуулаа. Дараагийн бичлэг дээр уулзцгаая. Одоо нэрээ цагаан сар болгочих жоо. Яа. Цагаан сараар бид нэрээ аяллаар явах гэж байгаа. Тиштэй. Үэмэс хаус гинэ үэммигийн дооч гэж байгаа тий. Тэг үэммигийн дооч юм. Ингүй яаж вэ? Ээ чи нинэт таарагдаад байна. Супер гроулчлаа штт. Чи нүүр нэрэ том юм уу? Баа. Энэ лайк гинэ. Миний хөөхөй баяртай гэж. Can you say 100,000? 100,000. 100,000. Get it? 100,000. We have 100,000 subscribers. 100,000 Nara. Oh my god. Энийг одоо өмсөх болох нь Каны төрж байгаа үе санагдаад бахи. Тэр үед айгүй өмссөн болохоор. Тэгээ сая лондри хийгээд бүх гэртээ өмсдөг өвцөцөө тэгээд тайлцсан болохоор энийг өмссөн чинь. Э гэж яах гэжтэй юм шиг санагдаад байна. Үх гэж яах гэжтэй юм шиг. Дүлж байгаа юм шиг. За за окей. Тэгж яагаад 100 мянгуулаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Бай.